За, бид Gold Forum арга хэмжээгээ энэ жил 7 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. За, энэ жилийн онцлог гэх юм бол бид нар нэг ойролцоогоор алт холбогч 105 орчим аж ахуйн нэгжийн 350 орчим одоо харилцагч нараа бол урьж бол бас ирцийн хувьд нэлээд өндөр одоо ирцтэй бол форум маань бол амжилттай зохион байгуулагдаж байна. Алтны айлуудад ханган нийлүүлэлт хийдэг ханган нийлүүлэгч аж ахуйн нэгжүүдийн маань бас бүүт гарсан байгаа. Шинэлэг техник технологиудаа бол танилцуулж бол бас ажиллаж байна. За, энэ жилийн бол одоо гол сэдэв бол одоо ойрх дорнодын нөхцөл байдал болон за энэ дэлхийн нийтэд үүсээд байгаа энэ дайнтай холбоотой ер нь алтны үнэ ханш, за мөн одоо газрын тостой холбоотой мэдээллүүдээ бол өглөө. Дуудлага худалдаагаа бол зохион байгуулна. 2023 оноос хойш бол бид нар одоо дөрөв дэх жилдээ энэ дуудлага худалдаагаа бол амжилттай зохион байгуулж байна. За, дуудлага худалдаагаар орж ирсэн орлогоо бол бид нар хүүхдийн сайн сайханд бол дандаа зориулдаг. За, энэ жил ч гэсэн ер нь бол дуудлага худалдаа бол амжилттай болно гэж бид найдаж байна. Голомт банкнаас 7 дахь жилдээ уламжлал болгон зохион байгуулж байгаа Алтны форум 2026 арга хэмжээнд хүрэлцэн ирсэн хүнээ талархал илэрхийлье. 7 дахь жилдээ тасралтгүй оролцож байна. За, тэгээд энэ арга хэмжээнд оролцоод манай хамт олон бол маш үр бүтээлтэй, үр ашигтай оролцдог. За, өнөөдрийн хувьд бол жишээлбэл бид нар одоо хамтран ажиллах гэрээг харилцагч байгууллагатайгаа бас үзэглэлээ. Ноднин бид нар бас мөн одоо алтны чиглэлээр үйл ажиллагаа хийдэг компанитайгаа худалдааны гэрээ байгуулж байсан. За, тэгээд ер нь бол энэ арга хэмжээнд оролцоод манай энэ алтны салбарт одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа тоног төхөөрөмж нийлүүлэгч, ханган нийлүүлэгч байгууллагууд болоод одоо мөн одоо эцсийн хэрэглэгч алтны компаниуд маань нэг дор ийм нэгдсэн маш судалгаатай системтэй мэдээллийг авдаг. За, тэгээд энэ арга хэмжээг бас одоо маш өндөр түвшинд зохион байгуулдаг Голомт банкныхаа хамт олон, байгууллагын банкны хамт олон бол бид нар бол байнга одоо ингэж талархаж баярлаж явдаг.